амар жаргал шүүгээ хэлээ. За түрүүн рашгүй их сайхан хэллээ л дээ. Хэлэх үг гэж байдаг, хэлэхгүй үг гэж байдаг гэж. Үнэхээр тийм байдаг. Хэлэх үг байна, хэлэхгүй үг байна. Ялангуяа албан тушаал ахих тусам хэлэх үгээ бол маш сөрхий зэхэж бодож тунгааж ярьж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ ам алдвал барьж болохгүй гэж нэгэнт одоо хэлчихсэн болох теэр. Тэгээ өндөр албан тушаалтай хүн одоо яаж ч одоо буцах уулзах аргагүйгээр ингээд албан ёсоор хэлчихсэн болох теэр. Тэр нь цаасан дээр буугаад сонин хэвлэл мэдээллийн хэрэгслэр ингээд орон даяар тарчихсан байгаа тохиолдолд бол үнэхээр асуудлыг ярихаас өөр аргагүй байгаа юм л да. Зүгээр би хувьдаа бол энэ хэлсэн зүйл нь өөрийнх нь итгэл үнэмшил юм уу? Эсвэл үгүй юу гэдгийг бол одоо бол таа ч хэлж мэдэхгүй байна нэг хэлэхэд бол. Арай биш байгаасаа л гэж бодож байна. Батлан хамгаалах тогтолцоо зэвсэгтүчний энэ өнгөрсөн 20 жилийн түүх энэ бүх үйл явдлыг харахад бол асар их өөрчлөгдсөн шүү дээ. Маш их өөрчлөгдсөн. Гэтэл одоо өөрийнх нь тэр сонсогч байсан үеэр энэ зэвсэгтүчнийг төсөөлөөд тэгээд цааш нь ярих юм бол ард түмнийхээ эсрэг буу шагаагаах үүрэгтэй мэтэр ойлгогдохоор тэгж уншигдахаар үг дуугарч байгааг бол яач ч бодсон гэсэн зөвтгөх аргагүй болчиход байгаа юм л да. Тэгээ энэ үднээс нь бид нар асуудлыг авч яриад манай хоёр эрхэм гишүүн асуудлыг хөндөж тавьсан гэж бодож байна. Төрөн болд сайд ч гэсэн хэллээ. Энэ дээр бол хоёр уншигдахаар зүйл байхгүй шүү тамина. Монгол улсын зөвсөгтөвчин ямар ч тохиолдолд ард түмнийхээ эсрэг хөдлөх ёсгүй. Энд сууж байгаа 76 хүн энэ алба хасж байгаа төрийн сайд нар бол энийг ердөө хоёр уншигдахааргүй ойлгох ёстой. Иймэрхүү маягаар ойлгож байгаа, сэтгэж байгаа, иймэрхүү маягаар үг дуугарч байгаа хүн бол ер нь эрх мэдэлтэй байх ёстой мөн албан тушаалтай байх ёстой мөн гэдгийг бид нар хаанаа бодох ёстой байхаа гэдгийг л хэлий гэж утсан. За баярлалаа. За гишүүд үгээ хэллээ. Санал хураалтанд бэлтгэе.